Дайлал нэвтрүүлгийн энэ удаагийн дугаард баасан сүрэнгийн холбогдсон юм. Тэд 2012 онд анх энэхүү хашаанд нүүж олсноос хойш араараасаа цуврсан хажиргалтай үйл явдлууд эхэлсэн байна. Гинтийн гинтийн санаа дурмгүй осол аваар үхэл хавцал тэр бүгд энэ газартай холбоотой юм. Үүний учир зангилаг тайлхаар дайлал нэвтрүүлгийн баг налайх дүүргийг зорьсон юм. За сэтгэл санаа бие махбодыг хямрал амирх байна. 6-аас 7 үрийн заяатай байх ёстой та гэж буулж байна. Үрийн заяа нь олон бус. 6-аас 7 үрийн заяатай байх ёстой. Зам мөр нээлттэй байна гэсэн байна. Маш олон зүйл бодож байна. Гал ирчинэр гэдэг хүнд байх ёстой. Тэр зүйл байхгүй болсон. Энэ хашаа хороонд маш их сэв харуулсан. Надад ер нь буухад л тийг санагдсан шууд. Хашаа хороо. Их тийм энерг гэж ярдгий те юмны энерг амар унанг тийм их дарга дээрээс юм дараад байгаа юм шиг тий гэж надад санагдуулж байсан. А тэгээд таны болохоор зүрхний химнэл маш хүчтэй алдчих ерөн сүүлийн үед. За тэгээд одоо өөрөөр хэлэх юм бол дагц хоонаас ингээд дээшээ хөөрөөд гараад ирч. Яг энэ ч хөндөр байна. Дээш тийм байна. Яг яаж вэ? Тэ. Биоорганизм одоо хотод л та биоорганизм болоо сэтгэл санаа маш их хямралтай байна гэж. Тарих зүрх ходоод гуруу, хямарч байна. Байнгын хямраастай байна. Тэгээ гал ирч хүч айгүй султай байна. А мэдрэлийн судас дагаад зүүн талын хөл рүү их өвчөн орж байна. Би болохоор ерөнхийдөө яг танаа уугуул одоо нутаг гэж ярих юм бол баруун хой зүг гарах уу? Гой болтон таашрын гаралтай. Аа тэгэхээр баруун хой зүг байхгүй танаа уугуул нутаг. Аа магадгүй суугуул нь одоо хайшаа чинь тэг ингээд явсан бах. За тийм юм харуулсан. За ихэс бол 8 байх ёстой гэж харуулж байна. За тэгээд таны өөрийн үрийн заяа бас би надлахоор 7 бол пүүл бах. 95-аас 4-өөс 5 гэсэн юм байгаа. За таны өөрийн. Аа тэгээд сэтгэл санаа бие махбод маш их хямралтай байна гэж байна. Айц хүүцэд маш ихээр давцсан байна. Айц хүүц гэж ярьдаг хүн те. Тэр зүйл маш ихээр давцсан байна гэж байна. А ямарваа нэгэн байдлаар танаа уг удам би бол уг удмыг их сайн гэж харсан. Ягаад гэвэл над маш хүчтэйгээр харуулж танаа уг удам үр хүүхдүүдийн тоогоор хүртэл харуулж байна. А тэгээд энэ уг удмын зүйлсэн танаа харсан тэнгэртэй удамтай гэсэн гэж. Тэ энэ удмын а зүс гутаж гундна гэж байдаг. Одоо өөрөөр хэлэх юм бол таныг ингээд би айгүй ингээд өдөр болгоноор ингээд сайн сайхнаар ингээд байлгах гэж хичээгээд байхад та эсрэг зүйл хийхээр би өөрөөр хэлбэл гутаж ийн гэсэн. Наад тийм харуулж. Тэ. Хүний буруутай үйлдэлээс болж танаа уг удам хохирч явна гэсэн юм гарч. Хүний буруутай үйлдэлээс болж шүү. За. Дан хар бууж тэ. Хүний буруутай үйлдэл хамгийн ихлен нас орж байгаа хүн эрэгтэй хүн байна. Тийм бай. Хамгийн ихлен нас орж байгаа тэр хэн байс? Тэр миний нөхөр бай. Нөхөртэй. Тэрнээс ихсэн үү те? Тэгсэн. Хамгийн ихлээд нэг эрэгтэй хүн гинтээр баг 100 даршихгүй явчлаа. Тийм лээ. Тэр ингэсэн ч гэж тийм яг 12 оны жил юм даа. Яг энэ газар дээр буугаад энэ хашаг хатгаад чинь өгтөг ойлаа. Тэгээд нэг удаагүй байжгаад манай энэ яг энэ урд одын урд дээрээсээ гэрээ том тэрэг орж ирээд гэрээ мэд арчлаа. Тэрнээс л их үүсвэр тавигдсан байх юм байна. Энэ угаасаа нөгөө одоо өөрөөр хэлэх юм бол одоо өнгөрч байгаа хүмүүсийн татамж их ойрхон байгаа даа шүү дээ. Энэ болохоор одоо жилд нэгийг аваад юм шиг. Тэгээд ингээд хоёулаа лосын судалтай. Тэгээд нодлон дээр өнгөрсөн жоохон хөвгөлс юм тий. Тий, 6 нас. Тэр өвөнд дайрч. Гин дараагийн яг ихтэй хөвгөлс шараа авчаа. Тэр нэгэн гүнзгий байсан. Тэгээд битүүлсэн юм байна шүү дээ.
хамгийн эхлээд эрэгтэй хүн би энэ гинтгэн муудаад өнгөрсөн байна. Тэр үедээ болохоор ямарваа нэгэн байдлаар одоо юу гэдгийг өвчтөө амар ужиг өвчтөө байгаагүй байж байгаа гинтгэн муудаа тэр хүн өнгөрсөн. За өнгөрж байгаа явцыг харахаар тэр хүн бас тийм айхтар хөгшин хүн бол байгаагүй. Миний хаар. Тэгээд 50 гараал нэг 50 хүрсэн. 50 дөнгөжөл хүрж ирсэн. Тэг, 50 л дөнгөж хүрж ирсэн. За, тийм хүн байгаа байхгүй. Тэг. Дараагийнх нь ахаад эрэгтэй хүн байсан юм уу? Тэгсэн. Дахиад эрэгтэй хүн. Таны үе л тий. Аха. Ахаад эрэгтэй хүн. Охин бодлогоо бууж. Минийхаар болов яг уу ингээд дандаа үзэхэр дандаа ийм нэг ойр ойрхон үхлүүд давхцаж ийн л та. Ойр ойрхон. Гэхдээ тодорхой хэмжээгээр энэ үхлүүдийн шалтгаан шалтак шалтгааныг ингээд хайгаад үзэхэр би бол дандаа гинтийн шахуу байгаад байна. Гинтийн. Байжгаад гинт гинтээр өнгөрж байна. А тэгээд дандаа ер нь бол 5 цул барьж өнгөрсөн байгаа юм шиг надад харуулж байна. Тий. Нэгэн зүгээр орносоо насварцсан шүү дээ. Миний үйл. Тий орносоо юу? Дандаа гинтээр тэгээд 5 цул одоо барьж байна. Тэр та нар яриад байгаа тэр цөс зүрхтэй. Ингээд дандаа иймэрхүү юмнууд барьж өнгөрж байна. Шалтак шалтгааны хөвд гэж ярив заа. Тав 6 юу өнгөрсөн үний та? Ер нь тав 6 зөвхөн үгүй. 6 л байна. 5-6 юу тийм л байгаа. 5-6 юу. Энэ хүмүүсийг ойр ойрхоо оршуулад байгаа юм ба. Ти одоо талигчи нөхрийнхөө яг нодлон өнгөрсөн охиныг нь л ойрхоо оршуулсан юм да. Энэ хүмүүсийг яагаад ойрхон ингэж надлахоор их ойрхон ойрхон зайтай оршуулад байна? Тийм шүү дээ. Энэ баянгийн ингэж яг л их хэсгийг налахад боломжтой. Яагаад энэ хүмүүсийг ингэж ойрхон ойрхон оршуулж нэг нэгнийг даллуулад байна? Одоо мэдгүй шүү дээ. Бурхан одоо лам юм гэж хэлсэн. Тэгээд төрөөрөл одоо ойр ойрхон хамгийн сүүлийн өгдөг хүн удаагүй байгаа мөртлөө сэрүүн хүн гэж харуулсан. Эмхтэй хүн байсан. Аварт орж байгаа процессыг харсан. Тэ. Хоёр хүүхдтэй байсан юм уу? Нэг. Тэгээ хоёр хүүхдтэй цавны гадуурхаж ирэмсэл. Тийм үү. Тэгээд хоёр хүүхдтэй байсан гэж харууллаа надад. За юу. Тэр одоо савны газар жирэмсэлт болоод явж яар цандарч явж байгаа даварт орсон юм уу те хүүхдтэй хамааралтай энэ зүйл хоёр хүүхдтэй байх ёстой гэж харуулсан сүнс нь ерөөсө анирлааг байх юм би үтсэн шүүд өөрөө манараа л ирчихсэн те гээд доош харсан байдалтай нүүрнээс нь юм гарчихсан байгаа юм шиг тийм харуул та нар очоогүй. Доошо харсан байдлаа нүрээн ингээд юм гарчихсан. Зүүнтлийнх нь гар нь хуурчихсан байртай тийм. Яса угаас бид нэрийг очоод цацалсан байсан. Гэрээсээ 100 урагшаа тавьсан байна тийм ээ. Гэрээсээ 100 ур зүг рүү тавьж яваад замда юм болсон байна гэж харуулж байна. Хажууд нь хоёр хүн байсан юм уу? Тийм 10 хэдүүлээ. Яг 10 л 5 том том 5 гэж. Тийм үү. Бөөндөө ч гэж өгсөн юм байна. Бөөндөө 10 л. Яг л над цөөхөн харуулсан. Тэр бас хоёр жоох хөвгтөд цөөхөн өнгөрсөн. Аа, өнгөрсөн хүнийх нь тоо байна. Наача. Хажууд нь хоёр хүн хамт өнгөрсөн гэж. Тэр нь би болохоор байсан гэж хараад байхгүй. Хажууд нь хоёр хүн байсан.
Тэр хоёр хүүхэд юу хоёр хүүхэд байсан? Хатмат. Хатамтлах нь оо, тэ. Чалах шиг юмруу ингээл нисэл орцсон шүү дээ. Тийм үү? Жохон. Зүгээр нисэл орчих шүү дээ. Тэгэл өнгөрцөн дээ. Хар хурдаараа яваад чалах шиг юмруу өнгөрөөд орчлоо. Энэ хойноос дагуултаа дахиад. Тэрг аваад авч. Энэ хойноос дагуултаа. Шалтак шалтгаан байна. Хойноос дагуултаа байна. Энэ буруу юмар оролцсон байна. Энэ ямар шалтак шалтгаан байна? Тэгээд энэ хашаа хоронд ямарваа нэгэн байдлаар шүн мөн гарахад юм айц хөөц давтах юм байдгүй. Амар байгааз. Би энэ хашаа ороо гүйдэлтэй гэж хэлэх гээд байна. Хашаа ороо. Энд юм гүгээд байгаа юм шиг надад санагдсан. Шүний хоёр моёроос хойш нохоо хахаа шуухгүй байна. Энэ хашаа хорог ямар ч байсан хаалт хамгаалт хийж тэр муу муха зүйлийн одоо одуулт гэм үе ядгийн тим арах хэмжээ авахгүй бол болохгүй юм боогод энэ та. За асууд сурах юм байна уу? Би бол ерөнхийдөө ингэж гаргаж байна танаахны ямиг. Тэ. Ийч асуух юм байна. Мэдээ бохот одоо тэгэд энэс яаж ангижрах уу гэдэг үстэ одоо хамгийн гол нь ур арга бараа туйлдэг хүрэл та бүхэнд хандж байгаа нэгдүгээр хоёрдугаар болохоор бид нэр үзүүлж харуулдаг хүн гэж угаасаа байхгүй баг бодож хүнд чамруу хөртлөвэй над чинь зөндөө олон залгаж байсан боломж бололцоо болохгүй учраас би гинэр дагуулж очиж чадаагүй байхгүй юу. Чи бол намайг түүгэ дагуулаад хөрөөдөр одоо би танитай утсын санал юу явах вэ гэж хэлсэн. Би нэлийг хавар үдэд бас л одоо энэ газар гислээ одоо энэ бүхний юмтай болоо тэрийн ав юмгүй бол зэгцэлж барья. Ингээд шатаа замтайгаар хайчих чинь одоо манд зөвч гэдэг юм уу буруу ч гэдэг юм уу гэдгийг асууя гэж одоо чан чин дээр 9-р дугаарлаг сэхэд хэд удаа залгаж ирсэн. Тэгээ бас болж өгдөггүй чи бид хөдөлж иж амьдрин шүү дээ ямар. Бид нэр тэжээ хүн гэж байхгүй шүү дээ. Тийм учраас их чин өөрөө л хөдлөл энэ гордок гэдэг нэг жоохон цайны газар ажиллуулгаар тэрлөөгөө явах гад энийгээ чирж хөдлөө. Энэ мэн хотод нэг махны үйлдвэрт их нэртэйгээ хоёулаа ажилладаг. Иймэрхүү амьдрал байсан учраас яг өөрөөгөө зориод очиж чадахгүй байхгүй чам дээр. Тэгээл тэр үедээ замхраад бас тэгээл за тэгээл 7 сард муу айдлах нөгөө охин дүүн явж байгаад ингээ бурхан болчлаа. Гэхдээ тэгээд бүр болตก юм нэг байхгүй. Яг нь зөвөр хүнд үзүүлэхэд бол яг хашаа хороогоо солил гэдгийг. Одоо бид нэр солиод хайчих уу? Тийм ээ газар өнөөдөр нулахад юу үлээ? Нэг тойр үлдэг мод нь хаана үлээ? Тэгээд ингээд бодохоор ямар ч ингээдэл гэж боддгийг уг нь энэ хавар сольж ийл гэж бодож ирсэн их чинь. Тэгээ бас л боломгүй энэ. Тэгээ яг хаа та бүхэн ирээд ингээд бас боломж бололцоогоороо болохоор юм байна гэвүүлээ. Үнэхээр боломгүй та эндээс нүггүй л бол боломгүй гэвэл одоо яах вэ? Тэгээд одоо нүүж ин дээр тийшээ л аяа бодохгүй бол дахин ийм юм одоо уучраад авах бас хэцүү байна шүү дээ. Яг хаа ерөнхийдөө хашаа хороноос хороо одоо ийм байна. Энэ бол одоо өөрөөр хэлэх юм бол анх бол энэ хашаа хороо нилээ ивгүй. Одоо энэ өөрөө энэ юутай нэг жоохон тийм лос одоо судаг гэж байдаг. Тийм тав байсан байхгүй. Би анх орж ирэхэд тий. Хоёр судаг бай. Тий. Би тэр лөө бас аргаа бараад зөндөө гэсэн үргэдэг. Ингээд одоо тэгээд яагаад энэ одоо хашаа хороо би болохоор яг ингэж харж байгаа байхгүй. Энэ олон зүйлийн хавсарга байна. Энэ уг удмын зүйлүүд тогширсан юм олон зүйлээс болж бас болохгүй байдал руу та нар шилжиж орсон. Анх буугаал та нарыг ирээд юм нэрэж байгаа юм шиг нэрсэн шүү дээ. Тэр үед нь яагаад зөв гормоор нь яваагүй юм гэдэг нэг асуудал. Тийм үү? А хоёрдугаар та нар хүнээс юм хайж эргэж явсан байна. Тэ? Тэр үедээ та хүнээ зөв олж таниагүй юм байна. А тэгээд нөгөө дайрн дээр давс гэж байгаа адилхан нөгөө хүн зовлонгоо нэмгэлэх гэж хүн дээр очдог байхгүй юу? А тэгтээ энэ зүйлийг нэмгэлж өгч чадаагүй л байхгүй юу? Ерөөсөө л ийм л юм болж байгаа.
Энэ өчнөө олон хүний энэ үхэл хагцал, энэ гай барцад, энэ муу мухай зүйлүүдийг заавал үзсний дараад нь биш, үзэхээс нь өмнө хүн арах юм жаах байж тэ. Гэхдээ та зорьсон баг. Тэг би бол энэ ч юм судаг модаг бол би олж харсан. Хашаа хоронд. Тэг энэ ч юм гүйж байгааг би олж харсан. А энийг засч болох уугүй юу гэдгийг нилээн нягтлчээж энийг гаргана. Тэгвгээр засчлаа гэдэг зүйл хийгээд орхиж явах биш байхгүй юу гэж ойлгож байна. Гол нь тэр байдаг байхгүй юу? Олон ч хүн авчирч буулгаж ирсэн. Тэ. Засчлаа гэдээ одоо та олон хүн авчираа буулглаа гэж энийг ингээд засчлаа. Тэр судгийн яаж заслах юм? Тэр гүд суудлын тэр зам мөр дээр нь танаар аваачаад юм ин аваачаад барьчаар ирнэ хин дуртай байх юм. Ингээд шоглоод эхэлж чинь таныг буух үед чинь л нэргсэн биз дээ. Тэр үедээ л та бодох байсан байна. Тэр үед за болохгүй юм. За болохгүй юм. Харин буруу зам заасан байхгүй. Харин за болохгүй юм байна. За би нэгэнт л болохгүй газар бууцсан юм байна. За тэгвэл тэр үедээ болоод өөр газар та байршлыг өөрчлөх ёстой байхгүй. А тэгсэн бол өнөөдөр энэ 5-6 хүний үхлээс гадна энэ хүний одоо энэ залуу хүний ингэж өөрийгөө ийм тэнэг байдалд оруулж байгаа байдлууд бүртэл ийм байдалд хүрэхгүй байх үсэн. Энэ манай Монголын уул ус болгон бүгдээрээ амьтаа эзэнтэй байдаг. Ер нь бол одоо би бүх хүний хувьд хэлэхэд энэ ийм судагтай энэ одоо өөрөөр хэлэх юм бол тэр тосын одоо юуны жим гэж байдаг вэ? Судаг гэж байдаг. Тэрэн дээр нь хоёрч байна гэж ярьж байна шүү дээ, тэ? Хоёр байна. Тэ. Ингээл ийм юмнаас ерөнхийдөө ингээд бүх юм ингэж үүсэлтэй ингэж явагдаж байна. Та бол нөгөө олон хүн амьтанд ингээд үзүүлж ингэсээр гад бүр нөгөө сүлд өөрөө дөжирж байгаа байхгүй. Дөжирж болдгоо зүйл байхгүй. Энэ өөрөө ойлгож байна. Дөжирж болохгүй. Одоо тэгээд яавал энээс гарц байна? Яавал энэ хүүг эргээ зүг замд нь оруулах гаргалгаа байна гэдгэл аньдаа хүмүүс. Нэг биш удаа энэ хатуухтуу үзэж байгаа хүн ч юм бол юу эсийг бодох вэ? Аливаар нь явбал зүг бод, аливаар нь явбал буруу, сүулдэ бол тэгэл баг шууд төв төвгөөд орхичих ч үл зөндөө байл шүү дээ. Ийм олон үйл явж байгаа юм байна. Хин сайн гэдэг болгон дээр л очиж асуудаг байлаа. Уулын танд хэлж өгөө л юм байна тий, тэр үед хашаа хорондоо байж болохгүй юм байна, ингэж болохгүй юм байна гэд. Тэгэд яг нөө амьдралын ирэхээр л байгаа тий. Тий. Би энийг бол ойлгочлаа. Бас болчих юм бол за тэр хүний тгээ хийгээ явцсан чинь за одоо гайгүй болоодаа гэд хүн чинь бас найдлага ба штэ. Би тэр хүнийг итгээд аваад явж байгаа штэ. За тэднийхээ сайн болгосон гэсэн одоо надад бас нэг гайгүй амтлахгүй да. Тэнд тэднийхээ аятайхан байсан гэсэн тэр гайгүй олчгол өгч бодоод авчирсан хүндээ итгээл за тэр хий гэсэн за тэн тим юм хийгэрэй гэсэн тэр зүг тэгэрэй гэсэн за тэрийг хийчих за тэгээ гайгүй болов гэл хүн чинь тэгэл омтрын мөр тэгэл явт юм байх. Одоо өөрөөр хэлэх юм бол энэ газрын тэр судаг дагсан уул усны одоо өөрөөр хэлвэл савдаг гэж юм чинь өөрө догширчихсан байхгүй. Тэгэхээр л тэр хүн хүнээ төвгээд нь ш танарт хилээд байхад гэдэгтэй адилхан байхгүй. Тэгэхээр энэ зүйлийг яаж яах вэ гэдэг чинь хамгийн чухал. За тэгэхээр тэнгэр нь хайцсан байна гэж хэлж байна шүү дээ миний дүү. Тэгэхээр тэрийг яад гэ одоо за тэгэхээр тэнгэр нь хайцсан хүн угаасаа хүмүүс ярьдаг шүү дээ тийм ээ тэнгэр нь хайцсан хүн гэдэг чинь дандаа тэгээд доошо харцсан юм гэж байхгүй л үү. А энийг харин засцалахын тулд л өнөөдөр бид хэд өөрөөр хэлэх юм бодвол бүү тэр лам шүү юу тэр зүйлөөс нь би байдаг байхгүй ойлгож байна. Тэр зүйл одоо болов тэр зүйлийг одоо засцалалахын тулд л би байдаг байхгүй. Тэгэхээр энэ хүн нөгөө уруудаж явж болдог. Гэхдээ эргэлт гэдэг юм байдаг. Заавал эргэлт гэж байгаа шүү дээ. Тэ мэ? Заавал нэг гарц байгаа. Тэгэхээр уруудна гэж байдаг. Халтаа тэнд. Тэ шүү дээ. Хамгийн гол нь тэр нь бас гаргалгаа зүү гаргалгаа хэрэгтэй байна л да. Тэгхгүйгээр одоо их чин а тэр сайн гэсэн гээд тавхад очдог байдгүй. За энийг хүүг юм энийг болохоор би одоо яг тэр жалаг судаг модгийг би эхлээд харах хэрэгтэй. А тэгээд би энэн дээр зан үйл хийгээд өөр болох уугүй юу гэдгийг нь хэлээ. Тийм бол тийм үгүй бол үгүй. Угаасаа л тийм байх хэрэгтэй. А газар усан дээр тэгдэм байж гэж бодъё. Энэ хүү дээр яг миний хүүжийн их огцсон муур, цайг нэм болдог болчихсон шүү дээ. Аа.
хөл гарна уудна ажил хийхээр хийж болохгүй. Би бүр зүйлдэ боддог. За үнхээр тэр онц ингэн байх юм бол одоо тэрний буруудсан юм бол сатага айх юм бол одоо тэгэл зүгийн ч болохгүй орох юм гэж боддог. Чиний био организмд өөрөөр хэлэх юм бол маш их сэв байна. За тэгээ сүгсүлд гэдэг юм алга, тэгээд удчихсан байна. Тэгээ био организм маш их хэмжээний одоо сэв ийм айц хөөц гай барцт юм. Энийг бол янцч болох байха. Чи болохоор их нэрний юм уу те? За, авыг нэрчлээ хэлдэг. Бөөр нуруунд өөрчлөлт байна. Саунд ч амар хэмжээний өөрчлөлт харуулж. Сав, эмэгтэй хүнээс сав гэж ярьдаг шүү дээ. Тэрэн дээр амар их өөрчлөлт харуулж. Дээш хөөрдгөө ч дээшгээ. Толгоорууга, дагзруугаа гэсэн үг. Ихөө, толгоогоо өөрчлөлтөө. Хаяа базах мэдрэмж туу. Базахтай. Аа. Савны хөөрлт байж болох уу? Үзүүлжсэн үү ч сава? Хоёроос гурван үрийн заяа байх хэрэгтэй гинэ. Гарсан хэдэн хөхтэй? Хөхөд угасан гараагүй. Нэг нь 5 сартаа зулбар, нэг нь 8, 9 сартаа дотор амьгүй болсон. Тэ энэ 11 сар өнгөрдөг оройд, өнгөрдөг гар. 11 сар гэм үү тэ? Аа. Хоёроос гурван үрийн заяа байх ёстой гэсэн хоёр нь байх болчих жоон тэ. Бүр 9 сартаа амьгүй болсон юм уу? Яг 8 тий. Яг 9 сартаа. Төрөх ч бас л гадны нөлөөтэй л гэж бодож байна да. Тий. Гадны нөлөөтэй. Тий. Тэр юу яасан хүүхд нэрхтэй хүүхд байсан уу? Тий. Эрэхтэй хүүхд. Аа. Хойлоо эрэгтэй хөхт байсан тий. Хойлоо эрэгтэй хөхөд гадны нөлөөтэйгээр би болсонгүй гэж. Уул нь 2-оос 3 үрийн заяа байх ёстой байжээ. Одоо гарцсан байх ёстой байжээ гэж. Тий. Би чамд хэлээ за. Чи ахаад үр хүүхдтэй болно а за. Хоёр за. Болно гэж биш. За. Би бол яг энийг яг ингээ үзэхэд энэ эрэгтэй хүүхдүүд талтай амар хатуу байна. Ойлгосон. Хэрвээ эмэгтэй хүүхд байсан бол тэр тогтчих байсан. За ийм юмнууд харуулж байна. За асуух юм байна уу? Энэ яг юм гээд нэг боломжоор над бохор бодхор нь болгоод л өгчүү тийм. Хол юм шиг санагдчихэж гэж чинь. Гурвч юм алга чинь бол одоо миний амьдрал ингээд болсон борчин болсон одоо хөдөлгөөн хараад ингээд өгж байгаа юм чинь. Одоо тэгээ цаашдаа яах вэ гэдгийг мэн л одоо хэлээд өгөөд янзлаад өгөөл тийм. Тэрийг бол үзчихэж л болно да өгчөө. Тэр судаг модгийг харъя заа юу. Түүнээс би тэгэж нэг өөрөө тийм хүнд одоо тэгэж худлаа аа болно тэгэн ингэн гэдэг юм бол ярмааргүй байна. Эхлээд тэр судаг модгийг хармаар байна. Энэ орчин тойрон тань хашаа хороотой танилцмаар байна. Тэ юунаас нь үүсэлтэй яагаад гардгийг би ерөнхий үзлгийг сая хийлээ. Тэ тэгжээж энийг цааш цаашдынх нь яах их исто гэдэг арга хэмжээ авнаа. Энэ манай нэвтрүүлгийнхаа багийн хамт олонтой бас ярилцсан энэ асуудлыг яаж хийдэг үү гэж тэгжээж арах хэмжээ ав. Түүнээс зүгээр одоо өө тэгье. Тэг гурлаа зүгээр яг энэ дээрээс нэгэнтийн одоо нэгэнтийн ирээд юу яаж байгаа юм чинь энэ цан үүлийн одоо хийдгээрээ хийгээд энэ залуу дээр домин хийгээд энэ яг голчсон энэ ашиг хорооны цан үүл хиймээр энэ дээрээс нь
тэр лусын зан үйл хийх хэрэгтэй. Энэ лусыг зөөлрүүлнэ. Тэгэд хэрвээ энэ хашаа хоронд одоо энэ айл тодорхой хэмжээгээр амьдрнаа одоо өөр боломжгүй гэх юм бол энийг жил болгон ядаж адаглаад яг энэ зан үйлийг хийж явахгүй бол болохгүй гэчээ. Энэ нэг юм ингээд дуусах зүйл биш. Ахаад эн чинь үргэлжлээд ингээд тэр гисгтээ ингээд зүгээр болчингуудаа одоо сайхан болчлоо гэд болчих болохгүй зүйл байгаа байхгүй. Тэнгүүд жилд нэг удаа энэ газар лусыг аргадаж гуйдаг тийм зан үйл хийх ёстой. Түүнээс зүгээр энийг одоо юу гэдгийг за ингээд цэслийн хийчлээ. За одоо манайх ингээд сайхан болчлоо гэд орхиж болохгүй зүйл байна гэдгийг л таад таад. За тэгвэл бид нар ингээ ерөнхийдөө ярилцчихлаа. Тэгвэл тэгээд ерөнхийдөө одоо ахトゥ хамаатан сад энэ ууг удамны ирцгсэн байгаа юм байна л да. Тэгээд эдрийнх нь тэр юм уу амтмадны хийлгүүдээр зан үдэл орой даа. Энэ айлд ирээд одоо цасал одоо угаалгаас эхэллээ. Одоо тэгээ угаалгынхаа зам үйлийг хийлээ. Одоо энэ угаалга гэдэг маань болохоор одоо энэ айл гал голомтнд байгаа одоо хүмүүсийн одоо биен дээр одоо буусан өгөөд одоо хүмүүсийн харилам хараалж чата одоо биенийхэн ар биений архаг өөр биений өвчин одоо энэ бүгдийг одоо ханзалж идэг зүйл юм байгаа. Одоо энэ айл маань өөрө болохоор одоо ийм газар лусын хорлолттой хүмүүс аа тэрнээсээ гадна бас болохгүй тэнгэрээрээ тоглоод одоо ингээд буруу зүв одоо угаа ингээд аваад ингэж байна гэх явцсан хүмүүс байгаа. А энэ тал дээр нь одоо ингээд угаал гэдэг зүйл мөн л хүний биег одоо ингээд хөл толгооны үзүүрээс хөлний уул хүртэл нь одоо цэвэрлж идэг зүйл. За галынхаа төгсөл эхлэе. Тэгээд хоёр одоо юу гэж бодох вэ гэхээр эр хүн одоо юу гэж бодох энэ гал голомт гэдэг зүйл ариун бүтэн байгаараа ариун байгаараа гэдэг зүйлийг бодно шүү. За тэгээ ажил үсээ бод. Ир хүний нөгөө нэг одоо ачаал гэдэг зүйл нь шүү дээ. Тэмээ энэ гэр бүлийг авч явах, илэг бүтэн авч явах, ажил үсээ авч явах, цоолтой унттай авч явах тийм үү? Аюулгүй авч энэ хүнийг бодно. Эмэгтэй хүн нь болохоор юу бодох вэ? Энэ гэр бүлийг гээгүүлэх зүйлийг бодно. Ойлгосноо энэ үр хүүхэд гэдэг зүйлээ бодох хэрэгтэй тийм ээ хэрвэл урангүй шууга өнгөө энэ ир хүнийг зал чиглэх гэдэг зүйлийг бодох хэрэгтэй дотор ингээд маш сайхан дотор ингээд сүсгэлж одоо бодоорой заа ёо энэ бүхэн чинь яагаад гэхээр гал гэдэг зүйлийг чинь амьдлуулахаар галын эзэн галын сахиус галын тэнгэр гэдэг зүйл чинь тойр харж юм гэсэн тойрын дотор хэр бодож чинь тэр болгон чинь биелэн гэсэн ойлгож байна. Тэгэхээр одоо юу гэж бодох вэ гэхээр тоо одоо дотроо бодох нь шүү дээ, тийм ээ. За юуны өмнө ингээд бидний хүсэлтийг хүлээж аваад ирсэн эхэн мөнд зарангуудаа маш их баярлаа. За бидний хувьд бол бас их олон бөөдөр очиж исэн болж төгөө асуудал ч дөөл их байсан. Арга зомыг бас бшүүл олон удаа хийлгэж хэлсэн. Гэхдээ бас өнөөдөр бол миний хувьд бол маш онцгой байлаа. За ямар ч юм
бидний хүсэлтийг аваад ингээд манай бидний зориуд хаагаа надахад ирсэн. Та бүхэнд бүгдэнд нь баярлалаа. Тэгээд болж бүтэхгүй амьдрал минь цаашдаа бас гэрэл гэгээтэй өвчин зовлонгүй ирүүлэн илүү бүтэн байхын төлөө та бүхний одоо биднэрт хийсэн үйл ариун байх болтугай. Дахиад бид нэр одоо дахиад муу муухай юм үзэхгүй байхын тулд бид нэр та бүхний энд авчирсан. Тэгээд та бидний хүсэлтийг аваад ирсэн та нарт баярлалаа. Тэгээд цаашдаа ажил үйлс нь ариун болтугай гэж хэлээ да гэж байна. Тэгэхээр та сар гарны хугацаа өнгөрч байна. За энэ хугацаанд гарсан өөрчлөлт бол байна. Одоо манай тэр буусан буурийг бол тусын буулттай тусын гүйдэлтэй тийм маш тогшин тусын одоо гүйдэлтэй тэмбэр байна гэсэн. Тийм учраас бас маш их хүний амлахтай одоо их тийм ширүүн газар байна гэсэн. Тэгээ тэр одоо газраасаа нэг төр эхний ээлж нь бол бидрийг бол нүү тангарын газарсаа яаж ч аа бүгдээрээ нүүгэрээ гэсэн. За тэгээд бид тэр бас тэндээс нүхээс өмнө тэлэх засал хийлгсэн тусын одоо юм гаргаж ингээд тийм засал хийлгсэн. За тэгээд тэндээсээ хэсэг хугацааны дараа бид ерөнхийдөө бол баг бүгдээрээ ингээд нүүчлээ. Манайх бол ингээд хот руу ороод ирлээ. За тэр хугацаанд бол бас өөрчлөгдсөн юм гэвэл оройд нөгөө нэг тэр хашаанд аюу тийм аюу жоохон тийм айцтай жоохон ч гэлтгүй ихээцтэй байдгаас бас юусэн шийдэм зүудл нь миний хувьд бол бас их хар дар зүудлдаг. Бас ингээд нэг эрэгтэй хүн ирээд юм яриадж байгаа юм шиг юу ярьдаг байсан. Юм яриад ингээд маш хэцүү тийм ихтэй ярихаараа дандаа тийм муу юмны талаар хүл хагцал тиймний талаар дандаа тэгж нүдэн тэгж харуулчаад явчихдаг гэсэн. Би тэр тухайн үед би одоо юу юм ер нь ямархуу учиртай юм бол гээд айгүй айддаг байсан. Тэгээд үй яг ингээд үй зүудэнд ордог гэсэн хгүй байнга биш. Үй тэгээл нэг 3-4 сарын дараа ч юм уу. Тэгэхээр заа яг хаяад авсан хард авсан зүуд юм ингээд тоод өнгөрдөг гэсэн хгүй. Сүүлдээ тэр маань ингээд баг багаар ингээд бэлээ олоод миний хувьд бас яг тийм муу зүйл бас болсон учраас би айж эхэлсэн. Тэгээд түүнээсээ айгаад тэгээд ер нь одоо аажулж танаа нэвтрүүлэх нь аюул болж үцээд тэгээд танаа нэвтрүүлэхт бол би хүсэлтэ гаргаж хандсан баг. Төрийнхөө тухай ч гэсэн. Одоо тэгээд түүнээс хойш бол маш сайхан үр дүн гарч байна. Миний хувьд бол бас эмэгтэйчүүдийн асуудал надад бол маш их байсан. Тэгээд ажиллаа хийж чадахгүй ажиллаас нэг хэсэг хөндөрсөн байсан. Тэгээ одоо бол би харцсангүй гайгүй харцсангүй гоё. Одоо би ажиллаа хийж ин гэдэг чинь миний одоо би гайгүй байна гэдэг чинь би ажиллаа хийж ин. Би ажиллаа хийгээ сайхан миний амьдрал ч гэсэн сайхан байна тийм ээ. Тийм учраас одоо маш их баяртай маш их сайхан үр дүн одоо олж харж байна. Амар нэг айцтай ер нь харанхгүй юм энэ тентгийн буулан тохоо их сонь харанхгүй ер нь амар айдаг гарч би засахч бас их хүндрэлтэй байсан. Тэгэд яг зүуд нойрн хамгийн амар юм гэвэл одоо тэг зүудэнд хүн ирээл ингээл хүнтэй ингээ юм яриад ингээ тэгсэн чинь бол амар үстэй баг мэдгүй хүнд ярил энэ одоо галзуу юм байл гэж бодчих нь намайг. Тийм учраас би тэгж хүн амьдны асууж тэгэж нэг хатар явдг байсан. Тэгэд одоо харин ингээд энэ засал юм хийгдснээс хойш тэр зүйл огт байхгүй. А яасан бэ гэвэл хамгийн сонирхолтой бас юм гэдэг учиртай байдг юм уу энэ газар нүүж ирээд нэг их нэг хоёр хоногийн дараа би ахад тэр зүудтэй ч юм зүтэлж байгаа байхгүй. Тэгэхээр нэг эрэгтэй эмэгтэй хоёр хүний хоолой зэрэг болж баярлаа гэж хэлчихэд алх болсон. Тэгээд дахиж бид зүтэлээгүй. Тэгэхээр бүх засал номын маань хийгээд биддээс одоо ямар ч гарц одоо мөнгө юу ч учруулгүй ингээд ийм сайхан засал хийлгэж өгөөд хийж өгөөд тий энэ сэтгэлээр хандсан та бүхэндээ маш их баярлалаа. Одоо бидний хувьд бол үнэндээ ингээд одоо та бүхэндээ баярлалаа гэж хэлэхээс ч ашгүй болчиход байна. Ингээд бүхрөө болдгоос түүний ачааг бас хариулаа сайхан явсан. Гэхдээ одоо цаг хугацаа байна. Хэрвээ сайн сайхан бол одоо эргээд бидний их гоё том үр дүн гарах байх. Би тэгж бодож байна. Бас тэр хүлээлт надад баш байна. Би эмэгтэй хүн учраас хамгийн гол нь миний гол том зорилго бол бүгдтэй л болох гэж хүсэж байна. Миний хамгийн гол том зорилго тэр байсан. Хоёр гэвэл нөхөр маань нөхрийнхөө одоо эрүүл сарвал сайхан одоо зүгээр энгийн сайхан яваад байгаа ч гэсэн одоо дотор нь байгаа дэ шанал зовлон би нэмэлхийн тулд би дуудсан. Тийм учраас та нар тэр хүслийн бас би илүүж өгсөн. Тавлын нэвтрүүлгийн одоо хамт олондоо та бүхэн тайлал нэвтрүүлгийн хамт олондоо маш их баярлалаа.